Багш та аргыг зааж мөрийг чиглүүлэгч од билээ. Арвин эрдмээр бороо асгаруулах үүл билээ. Амьдралд тэмүүлэн догдлох, алдраа бяцхан шавь нараа алсын ирээдүйд хөлөглөн хөтлөгч, өглөгч билээ. Багш та эрдмийн цацрагаар гэрэлтэх наран билээ. Эрлийн замыг хөтлөгч газар ч билээ. Энгүй уудмыг нээгч хаалга ч билээ. Ээж ааваас дутуугүй ачтан билээ. Багш та оньсыг нээгч түлхүүрийг хатгасан шидтэн билээ. Багш та улс орны хөгжлийг атгагч хэргэмтэн билээ. Угтан тосох ирээдүйг зурах зураач билээ. Шинийг тайлах ухааныг чиглүүлэгч мөр ч билээ. Шөнийн тэнгэрт гялалзах алтан гадас билээ. Дархуул аймгийн багш сурган хүмүүжүүлэгчдээ Од цогцолбор сургуулийн 150 багш 3600 орчим сурагчдаа төлөөлөн Дэлхийн багш нарын 26 дахь өдөр, Монголын багш нарын 54 дахь өдрийн баярын мэндийг хүргэж, сурган хүмүүжүүлэх их үйлсэд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Эрдэм оюун бэлэглэх болтугай. Багш нартаа баярын мэнд хүргэе! Нийт багш нартаа дэлхийн багш нарын 26, Монголын багш нарын 54 дахь өдрийн баярын мэндийг хүргэе.